Today's Words of Wisdom video conference with Supreme Master Ching Hai, Global Warming, SOS International Conference on Urgent Problems of Climate Change will be presented in English and Mongolian. With subtitles in Arabic, Aulacese or Vietnamese, Chinese, English, French, German, Hebrew, Hindi, Hungarian, Indonesian, Italian, Korean, Persian, Polish, Portuguese, Punjabi, Romanian, Russian, Spanish, Thai, Urdu and Turkish. Хөх тэнгэрийн Монгол орн нь өргөн удам үргэлжлэх онгон зилүүд газар нутаг элэгсэг сэтгэлтэй ард түмнэрээ эдэслэгдсэн ер бусын өвдөстэй орн юм а. Байгалийн төрөх байдал цаг үрийн хувьд олон ялгаатай мөнх цас дориглуудаас ахуулаад зүлэг ногоон тал өргөн их говь цөлийг хамардаг. Эрт үеэс өдийг хүртэл байгальтайгаа зохицон амьдардаг нүүдэлчин амьдралын ёс жайг нь зууныг дамжин үргэлжилжээ. Тус улсын олон үндэстэн яснуудаас төрөн гарсан гоёмсог Монгол үндэсний хувцас, соёл заншил, үндэсний урлаг нь улсын нандин өв хөрөнгө юм байна. Сүүлийн хэдэн 10 жилд 2.5 сая гаруй хүн амтай олон зүйлийн ургамал амьтны нутаг болох Монгол орн нь цаг үрийн өөрчлөлтүүд болох цөлжилт, гангачиг, эрсдэс уур амьсгалын хүчтэй нөлөөнд автаад байгаа юм байна. Төгсгийгэрсэн их багш Чing Hai Монгол дахь нийгэмлэгийн гишүүд гариг дэлхийхээ байдалд сэтгэл зовниж дэлхийн дулаарл цаг үрийн өөрчлөлтийн тулгамдсан асуудлаарх Сорос олон улсын хурлыг тус улсын нийслэл Улаанбаатар хотын соёлын төвөргөнд мигмар гарагт зохион байгуулжээ. 1-р сарын 27-нд болсон энэхүү хуралд 1000 гаруй зочид тэдгээрийн дотор хэдэн зуун нөлөө бүхий хүмүүс олон байгууллагуудын тэргүүнүүд оролцжээ. Хуралд оролцсон чухал албаны хүмүүсийн дунд Улсын их хурлын гишүүн Б. Батбаяр, Монгол улсын ерөнхий сайд асан Думагийн Содном, Монгол улсын нийслэлийн засаг даргын орлогч Даваад Оржийн Гамбол, Шинжлэх ухааны академийн дэд ерөнхийлөгч доктор Батболдын их төвшин, ерөнхийлөгчийн зөвлөх Самдангийн Цэдэн Дамбаа, ерөнхий сайдын гадаад харилцаа хариуцсан зөвлөх Очин Однор хуралд оролцсон байна. Хурлын хүндэт зочин болох төгсгийгэрсэн их багш Чing Hai уг хурлыг найрсгаар хүлээн авч оролцож, шууд дүрсээр харилцсан үзэгчдийн асуултанд хариулсан байна. Шинжлэх ухааны баримтаар нотлогдоод байгаа цаг үрийн өөрчлөлтөөс үүссэн манай дэлхийн ноцтой нөхцөл байдал ба шуурхай арга хэмжээ авах шаардлагын үүднээс төгсгийгэрсэн их багш Чing Hai сүүлийн 20 жилд дэлхийд аянд түгээж байсан жухал захиасандаа бид цагаан хоолтон байх ёстой бөгөөд бид байгалийн нөөцийг хянаж амьдрах ёстойг баттган хэлж байлаа. Монгол улсын ерөнхийлөгч намрын их хоёр хуралд онцгой жуух бичгээ илгээсэн нь хурлын онцлог үйл явдал болсон юм. Тухайн мөчид ерөнхийлөгч гадаадад айлчлалаар явсан байсан учраас уг албан ёсны мэндчилгээг түүний зөвлөх Самдангийн Цэдэн Дамбаа үзэгчдэд хүргэсэн юм. Тус үйл ажиллагааг 22 хэвлэл мэдээллийн төлөөлөгчид оролцсон. Түүний дотор гол сонингууд болох Үнэн, Зууны мэдээ, Монголын мэдээ, мөн FM 105.5, TV9, Монголын үндэсний телевизийн MM агентлаг, Игэл телевизүүд байсан байна. FM 105.5 TV9 болон Supreme Master телевизүүд уг хурлыг үзэгчидтэй шууд дамжууллаа. Дэлхийн дулаарлын хурлын дараагаар төгсгийгэрсэн их багш Чing Hai дэлхийд орлогоороо тэргүүлж буй Шувууд миний амьдрал хэмээх номны Монгол Орос хэл дээрх хувилбаруудын нээлтийн ёслолын ажиллагаа явагдсан юм. Дараа нь дэлхийн ээжид зориулсан онцгой хүндэт зочин төгсгийгэрсэн их багш Чing Haig урьж оролцуулсан танслах сайхан тоглолт тавигдсан билээ. Та
Та бүхэндээ одоо Монгол улсын нийслэл Улаанбаатар хотод 2009 оны 1 сарын 27-нд болсон төгс гэгэрсэн их багш Чинхайг урьж оролцуулсан дэлхийн дулаарал цаг үеийн өөрчлөлтийн тулгамдсан асуудлаарх СОС олон улсын видео хурлыг давтан толилуулах гэж байна. The next questioner is Gururaksha Tsiruksurang, Principal of High School Number 1 and Biology Teacher. Төгс гэгэрсэн их багш Чанхай таны ариун гэгэн өндөр дээд оюун ухааныг бишрэн шүтэж явдгаа илэрхийлье. Таны хэлсэн ярьсан бичсэн зүйл байгалийн шинжлэх ухааны агуу их ухаанд одоо үнэлсэн байдаг гэж боддог. Хүн төрлөختөн махан хоолыг олон мянган жил хэрэглэсэн учраас хүний удамшил генд нь нөлөөлсөн болов уу гэж бодож байна. Ийм учраас хичнээн одоо ухуулах сурталчилгааны ажлыг хийлээч гэсэн цаг хугацаа алдаж үр дүн муу байна. Тиймээс орчин үеийн шинжлэх ухааны технологийн өөр ямар аргыг хэрэглэж хүн төрлөختнийг махан хоолноос богино хугацааны дотор татгалзахад хүргэж болох вэ? Dear Master, I would like to express my deepest gratitude to you for your humanitarian and compassionate work. Humans have genetically inherited a habit of meat eating since thousands of years, and it seems to be difficult to change this habit in a relatively short period of time. The awareness raising and advertisements are employed in order to convince people to quit meat. However, the result is slow, yet the time is so short. Is there any way to eradicate this meat-eating habit by using modern science and technology? Principal Shevek Soren, how do we do that? You think we can inject, give them a drug and then they stop eating the meat? That will not do. I think that will be forbidden by law. Because people have free will that even God and Buddha do not want to limit. You see, we have to reason to people and tell them why and the cause of it and the importance of stopping eating meat. When they know about it, people are not bad. They just don't know. They just not have the time to do research. Even governments do not have time to do research on this because we did not suspect that such a long tradition could be wrong. You see, only now when the planet starts heating up, then we begin to do research about the harmful effect of meat diet. So we all know that it's hard to quit this, but it's harder to lose our planet. It's harder to lose this only home for our children. If we have a choice to exchange that piece of meat for the whole planet and all the lives and everything else on the planet, all the comfort and the invention, all the life that we're having, it is worth it. But people must know why. They must be informed. So we just return to our true noble self, the Buddha nature self, if people know what it is, why they should stop eating meat. I think they will stop right away if they know. Thank you, sir. Thank you, Supreme Master, for so enlightening wisdom. Thank you. Our next questioner is Vatsakhan Hashvat, Vice President of Union of Mongolian Students. Сайн байцгаана уу. Ингээд их багшаа хүн төрөлхтний төлөө хийж байгаа энэ хүнс тань
амжилтээр одоо мэдчилж байна. За уур амьсгалын өөрчлөлтийг бууруулахад эргэн бүр залуу хүн бүр